Өдөрт та бүхэн хараа мөнгө айлтгая. Би сэтгэл бадарчин жаргалмаа. За энэ нар өдөрт та бүхтэй уулзвал студиэд ярилцахаар улсын хурлын гишүүн Ардчилсан намын дарга Содном Зундын эртний студиэд баярлаа. Оролцох хүлээж хүрэлцээсэнд баярлаа. Баярлалаа. Өөрчлөлт хийсэн нэмэнд төвшөлье. За, ойр тав дээр уулзсан гүшүү. Ажил албан тавтай үсттэй. Нилийн удаж энэ да тий. Аха. Ажил хэтэл энэ да. Ард тэгээд одоо нөгөө сонголын бэлтгэл ажлын хангах хүрээнд мөр хөдөлбөрийн төслөө боловсруулахаас эхлүүлээл. Их цасны ажлууд их байна. Үсэд байгаа нийгмийн сэхийн нөхцөлөлтөд ойлдуулаад бас их ажлууд их байна. За өнгөрсөн баасан гарагт бас Монгол улсын ерөнхий сайд хөрсөх коронавигийн нөхцөл байдлаас шалтгаалаад эдийн засаг тодорхой хэмжээний дэмжлэг үзүүлэх шаардлагатай гэдэг үднээс одоо 5.1 их 80 төгрөгийн одоо төгрөгийн одоо дэмжлэгийг бас үзүүлэх гэдэг юм шийдэл гаргасан. Энэ дээр бас өнөөдөр бас Ардчилсан намын зөвлөлийнхэн эргэд хариу мэдээлүүд хийж одоо хариу тогтоолын төслийг өргөн барьлаа гэдэг мэдээлэл байна. Анх мэдээлэл сонссон дараа та болоод танаа намынхан энэ дээр ямар одоо тийм ээ дүгнэлтийг хийв. Юуны өмнө эхлээд одоо ерхий сайтын хийж байгаа мэдээллийн утгаснаа. За тэгээд хөрөх үрдүнг дээр тооцох хэрэгтэй гэж харсан. Тэгээд яг ихэд 5.1 найдвар гэдэг маань бас бага мөнгө ш. Тэгээ нэг хэмжээний мөнгөийг жоох юм яг юм доо зарцуулах гэж байгаа. А хүрх үр дүн нь юу юм тийм ээ? Энэ тодорхой байх ёстой шүү дээ. Ил тод нээлттэй байх ёстой. Тэгээ бид нар одоо тэр 6-7 нэр төрлийн арга хэмжээ аавна гэж дурдсан. Тэгээ тэр арга хэмжээ нэг бүрээр нь одоо төсөвтөө суусан нөхцөл байдлаар ойлтуулад тооцоо судалгаа хийж үзсэн. Тэгээ харамсалтай нь бидний хийсэн судалгаа бол нэг яаж ч нэмээд нэмээд одоо нийт гарах зардал нь 2.4 их найдаас бол хэтэрхээргүй энэ одоо судалгаа дүнгарч байгаа. Тэгэхээр тэр цаана байгаа 2.7 их найдаар яг юу хийх гэж яах гэж одоо тэр нийт дүнг 5.1 их найд гэж нэрлэж одоо зарсныг бол ойлгоогүй. Тэр энэ талаар бол ерөнхийдөө мэдээж тодорхой авах шаардлагатай. За хоёрдугаарт бол ер нь тодорхой яг эдийн засгийн одоо үр дүнтэй арга хэмжээ судалгаа тооцоом дээр үндэссэн тийм ээ энэ арга хэмжээнд явах хэрэгтэй. Тэгээд энэ чиглэлээр самын зүгээс бид нар хий хоосон одоо ус төржиж асуудал тавиагүй. Гурван удаа яг одоо нийгэмд үүсээд байгаа нөхцөл байдлаа холбоотойгоор гурван удаа ажил хэрэгний зарчмын шаардлагуудыг бол тавьсан. Харамсалтай нь одоо аль нэгэн ч хариу өгөөгүй өнөөдөр хүрсэн байгаа. А тэгээд яг энэ засгийн газраас ингээд санаачлал гаргаад одоо төсөв дээр тодорхой хэмжээний их үсрийг бий болох ордлого хийгээд тэрүүгээр одоо наачхан гэж байгууллагуудын үүсээд байгаа хүндрэл за энэ ажлын байр хадгалах асуудал толботой энэ санаачлал гаргаж байгаа нь сайн зүйл. Гэхдээ зөвхөн хий хоосон ус төрдсөн юм одоо популист алхам хийх нь бол эргээд нийгэмд бол маш хор нөлтэй гэдэг бол ойлгож харах хэрэгтэй гэж ингэж арснамын зүгээс үзэж байгаа. Тэгэхээр одоо зөвхөн л ил тод нээлттэй ярил л та. Тэгээд одоо өнөөдөр нийгэмд үүсээд байгаа нөхцөл байдлыг одоо жишээ нь ингээд юу гэдгийг одоо энэ ерхий сайдын одоо тэр амсан 6-7 зүйл дээр одоо яг одоо шууд ажил олгогчдод очиод наалтсан яг ямар цаалт байна вэ? За нэгдүгээр одоо асуудал дээр нийгмийн нотлын шинтглийг одоо 10 сарын 1 хүртэл хойшлууллаа даахгүй ингээд одоо нөхөд тооцохор боллоо гэд ингээд энэ бол зүйтэй алах мөнгө зүйтэй алах мөнгө гэхдээ яг нийгмийн нотлын шимтгэл төлж байгаа хэсэг нь хамаалга одоо яг энэ одоо залт хамруулаад явж гэж бодох цаана нь нийгмийн нотлын шимтгэл төлж чаддаггүй одоо тэр иргэд хэдэн зуун мянгаар байгаа ш тэр иргэд яг юу үлдэх юм тэдэрт ямар одоо хөнгөлт авчих гэж байгаа юм те тийм одоо бидний тооцоолон 300-аас 400 мянган хүн байгаа ш одоо үүргийн худалдаа хийж байгаа лангууд өрсөлж байгаа өнөөдөр одоо бодит яг одоо цалин өснөс нийгмийн нотлын шимтгэл тооцоолж чадахгүй иргэд маш олон зуун мянгаар байна. За хоёр дахь хамгийн урлагийн одоо албан татрыг одоо хөнгөлнө гэдэг ингээд зарлж байгаа. Гэтэл өнөөдөр яг цалин одоо цалин авч чадахгүй нөхцөл байдал үүсчихэд шүү дээ. Маш олон аж ахуйн байгууллагууд ажилчдаа нийгмийн нотлын шинтгэл төлж чадахгүй, хүмүүсийн орлого төлж чадахгүй ингээд нөхцөл байдал үүсчлээ, цалин тавьж чадахгүй болчиход шүү дээ. Тэгэхээр яг юунаас тооцож тэр хөнгөлтийг үзүүлэх гээд байгаа. Шинэ цалин бодохгүй шүү дээ. Өөр чинь шинэ цалин бодогдоог байхад одоо шинэ бодоогүй цалингаас одоо хэдэн хуваар удаж тэр нийгмийн нотлын шинтгэлийг хөнгөлөх гээд байгаа. Хүмүүсийн орлого албан дотроо одоо өөр чинь олгохтойгоо салингаас яа тооцож авах гээд байгаа юм тий. Яаж чөлөөлж хөнгөлөх гээд байгаа юм ингээд байхгүй юмс хий оосон тооцолт бодолт хийх ийм байдлаар асуудлыг ярих нь өөр утгагүй асуудал л да. Тэгээд нэгдүгээр, хоёрдугаар, гуравдугаар асуудал энэ одоо юу гэдэг
хүндрэлтэй нөхцөлөд үс аж ахуйн нэгж байгууллагууд ихтэй ажлын байр атгалж аж ахуйн нэгж байгууллагуудын нэг одоо ажилтнанд 200 сая төгрөгийн урамшуул алгана гэж. Тэг яг ямар нөхцөлийг хүндрэлтэй одоо нөхцөлөд гэж үзэх юм, хідэн аж ахуйн нэгжтэнд хамрагдах юм. Тэгээ хідэн хүн энд одоо ойролцоор хамрагдах юм ба гэдээ ямар ч тооцоос болохоор хэлэхгүй байгаа шүү дээ. Тэгэхээр энэ бүх нөхцөл байдлыг өнөөдөр тодорхой хэн ч хараад ханаасан ч тооцоос гарсан бүх юм тодорхой байх ёстой шүү дээ. А тэрнээс зүгээр одоо хий хоосон юм одоо популист алхам юм одоо хий хоосон амлалтууд бол хэрэгжихгүй. Бодит жишээрх юм бол одоо хэдэн хоногийн өмнө одоо зээл болон зээлийн үүгийн төлөлтийг 3 сараар хойшлууллаа гэж засгийн газар мэдгэцсэн. А гэтэл аж ахуйн нэгж байгууллагууд иргэд орилж ирэх макуудаар очил бүгд хамаалаад болсон шүү дээ. Ямар ч тогтоо шийдвэр ирээгүй. Ямар ч шийдвэр одоо аль болсны одоо үүдийн шийдвэр бидэрт ирээгүй учраас бид нар энэ одоо зээлийн үүгийн төлөлтийг бол хойшлуулах юмш боломжгүй. Гэхдээ буцаас энэ одоо хий хоосон амлалт болж өнгөрсөн. Энд хинч хариуцлага хүлээгээгүй шүү дээ. Тэр одоо мэдээж одоо аль болсны тогтоо шийдвэр ирээгүй бол орилж ирэх макуудад тэрийг хэрэгжүүлэх боломжгүй. А гэтэл хий хоосон ямар ч одоо үндслэггүй ийм одоо шийдэр мэдээлэл гаргаж олон төмний одоо өмүүлж тийм ээ тэр банк олон төмний хоорондын харилцаанд цоос уулгаж байгаа засгийн газар ч хариуцлага үүлэх. Тэгэхээр гэх мэтчлэн одоо тэд энэ сая ярьсан 6-7 зүйл залтууд чинь хэрэгжих юм уу эргээ тий. За дөрөвт нь энэ ноолуур гэд ярьж байна. Ноолуур дээр одоо 300 тэрбумын хөнгөлөлт үзүүлнэ гэж байна. Сонсоод сайхан тий одоо мачтыг дэмжсэн аж ахуйн нэгжүүдийг дэмжсэн гоё амлалт мэд харагдаж байгаа боловч яг өнөөдөр үүсэт байгаа гадаад төгс байдлаа бид тооцох ёстой. Чи өнөөдөр Монгол улсын нийт самс угаасан ноолуурыг одоо гол хэрэглэгч орн бол Итали, Франц гэх мэт улсууд байгаа шүү дээ. Тэгэхээр жишээ нь Итали бол одоо нийт самсан угаасан ноолуурын 60% манахас тийм ээ. Одоо импортоор авдаг. А дээр нь Франц одоо 20-30% авдаг гэдээ гол хэрэглэгч хоёр улс бол энэ Итали, Франц улсууд байгаа байхгүй. Гэтэл одоо тэр улсууд маань яг энэ одоо самсан угаасан ноолуур авах тийм байна уу? Эдийн засгийн нөхцөл байдал байна уу? Тэгээ энэ улсууд ч өнөөдөр юун тэр одоо тансаг хэрэглээ тэр одоо ноолуур бүтээгт хүн авах үйлдвэрлэх тийл өнөөдөр үндэсний эдийн засгаа яаж унагчихгүй энэ одоо том цар тахлыг яаж давж гарах уу гэдэг хүнд нөхцөл байдлаа тулчаад байж ин тээ. Яг ийм нөхцөл жишээ нь өнөөдөр одоо жишээ нь малчд дээр манай өдөр цэсэг дахиад хүлээлт үүсгээ хийцсэн. 1 кг ноолуурыг чинь 100 сая төгрөөр авна шүү. Хүлээж агараа гэлцсэн тийм. Гэтэл яг бодит үнэн дээр одоо шин 100 саяар тэр ноолуурыг авлаа гэхэд манай үндэсний аж ахуйн нэгжүүд 100 саяар авсан ноолуураа одоо угаац самнаар гаргалаа гэхэд ашигтай гаргаж чадахгүй нэгдүгürt. Хоёрдугаар манай үндэсний одоо үйлдвэрүүд маань бүтээгдэхүүн үйлдвэрлээд одоо борлуулалт хийх гээд ихэд отоогийн байгаа үн ханшаа барьж чадах уу? Тийм ээ ашигтай ажиллаж чадах уу гэдэг асуудал юуны төрөнд тулгараад байна шүү дээ. Гэтэл дэлхийн даяараа өнөөдөр эдийн засгийн хэмнэлтийн горимж шилж чинь тийм ээ. Бүгд энэ одоо цар тахлыг яаж авах вэ? Яавал эдийн засгийн өөр ашигтай ажлын байраа хадгалж тийм ээ. Энэ одоо энэ одоо вирус буюу одоо энэ цар тахлын дараа ирэх тэр эдийн засгийн тэр том цохилтыг яаж одоо эслэхтэд авах уу гэдэг ийм л одоо зүйл дээр гол бодлого төлөвлөж шүү дээ. Тэгэхээр ийм цаг үед одоо бас энэ байга олоогүй бас нэг амлалт юм уу даа гэж харж байна. Тийм. Энэ мэдээлэл бол өнгөрсөн 5 өдөр хийсэн мэдээлэл тийм ээ. Өнөөдөр хэвлэлийнханд ч гэсэн энэ төсвийн задрага 5.1 их найдыг хэрхэн яаж юун зарцуулах вэ гэдэг бол задрага бол ирээгүй л байна л да. А гэхдээ олон нийт гэдэг юм уу маш таатар хүлээж авсан. Өнөөдөр би ч гэсэн одоо цалингаа үз тавч чадахгүй ийм л үсэд байл үсэд байгаа шүү дээ. Тэгэхээр энэ дээр жоохон хүлээхтэй байсан юм шүү. Та бүхэн яаж судалгаа хийв? Хэрвээ та бүхэнд эргээд өөр гаргалгаа байвал нөө эдийн засгийн төлөвлөгөөний тайлбарладаг шиг тийм гаргалгаа байвал та бүхэн юу яаж харж байгаа? Гэхдээ бишээ бид нар ямар нэг юм эсэргүүцэхин тулд эсэргүүцээд байгаа зүйл биш байхгүй шүү дээ. Бид нар жишээ нь одоо гаргалгаатай самлуудаа хөргүүлсэн. За. Жишээ нь өнөөдөр одоо 2020 оны Осын төсөл дээр одоо байгаа үр ашиггүй зардлууд төвчиж болох хэмнэж болох зардлуудыг хэмнэ яа одоо жишээ нь энд чинь одоо наад зах нь 300-аас 400 одоо барилга объектууд гэдэг бол одоо төвчижтэй тэр зарцаагаад тэндээс одоо гарах одоо 420 тэрбум төгрөний хэмнэлтийг одоо жижиг дунд үйлдвэрлэлийн сан дээр байршуулъя. Тэгээд одоо өнөөдөр өндөр хүүтэй зээл авсан аж ахуйн нэгж байгууллагын зээлийг банк хурамтын тооцоогоор төрийн банкнд шилжүүл татаад
ажилчид дунд үйлдвэрлэлийн сангаас тэр одоо өндөр зээлийн тэр тухайн ажил банкудад хаагаад тэр авсан зээлийн барьцаа өрөнгөтэй тэр юм хүндэр шилжүүлээд тооцсон хүүгийн жижиг дунд үйлдвэрлэлийн сангийн яг тооцдог хүүгээр 3 хүүд шилжүүл тооцъё. Ингэхээр хамгийн багадаа одоо шил 20-оос доош хүүгийн одоо хүүтэй зээл авсан байгаа шүү дээ чухал гэж байгуулах. Тэгэхээр одоо 3 хүүд шилжүүлэхэд хамгийн багадаа 17% хүүгийн одоо хөнгөлт эдэлж байгаа юм тийм ээ. Гэх мэт ингээд ажхуйн нэгж байгууллагуудад яг бодиттой үр дүнтэй ийм одоо дэмжлэг эдийн засгийн дэмжлэг үзүүлье гэдэг саналыг бол арсан хургуулсан шүү дээ тийм. Тэгээд өшөө мөн олон төрлийн сандууд хургуулсандаа одоо гоо бидний мэдчихээ одоо 3 удаагийн одоо томхон ажиллах санал идэв. Өнөөдөр ингээд 4 удаага бид бас засгийн газарт асуудлыг яг бодит судалгаа ажилтнуудын дангамтай хамтарсан одоо энэ бизнесийн судалгаа хийгээд энэ судалгааныхаа үр дүнгүүдээ танилцуулж байна л да. Тэгэхээр жишээ нь одоо манай бизнес эрхлэгчид манд өөрсдөө жисэн ер нь энэ эдийн засгийн одоо энэ цохилт бол маш хүчтэй ярина шүү. Э бүгд мэдэрч байна тийм үү. Манай одоо сангийн сайд Төрөл Баатар яриад байгаа шиг одоо энэ эдийн засгийн үнд бол 2 сарын дараа арилна гэж ийм юм байхгүй. Үндсэндээ бол одоо хятадын эдийн засаг бол энэ 3-р улирлаас нэг докторчих одоо хандлага үүсч магадгүй гэсэн тоо таамаглалтай байна. Гэтэл дэлхийн эдийн засгийн одоо нөгөө 1.2% хүртэл буурна гэсэн одоо бүр хасах руу орно гэсэн ийм төсөөл эргэдэад эхэлчихлээ шүү дээ тийм. Тэгэхээр манайх хэрвээ одоо юу гэдэг дэлхийн эдийн засгийн одоо энэ үзэгдлүүд юм сөрөг хасах руугаа яваад эхлэх юм бол манай өөрийн эдийн засгийн одоо өсөлт гэж яриад байгаа одоо өнгөрсөн хугацаанд энэ гадаад зах зээл таатай байсан энэ үр дүнд бий болсон өсөлт бол маш богино хугацаанд байхгүй болно шүү дээ. Тэгэхээр бид нар дараагийн эдийн засгийн ямар үр ашигтай алханд бид нар шилжих хэвээр бэлэн байх хэвээр. Тэгэхээр өнөөдөр зүгээр ингээд бидний тоосч байгаа бол яг хуу энэ цар тахлын үрээнд өнөөдөр 2020 оны төсөвт тодтгол хийх замаар өнөөдөр үр ашиггүй хөрөнгө оруулалтыг бүгдийн 100% зарцаах хэрэгтэй. Тэгээ зарцаах хэрэгтэй. Тэрийг хөрөнгө оруулалт нэг жил хийхгүй байлаа гэд тураад өччихгүй шүү дээ. Нураад унчихгүй тийм ээ. Тэгэхээр үнэхээр 20 оны төсвийн нийт одоо зардлын ялангуяа хөрөнгө оруулалтын зардлын 90% зөвхөн ихний 6 сар зарцуулахаар одоо ингээд төсөв баталсан байгаа шүү дээ. Чи юу харуулж байгаа юм хэр ихний 6 сард одоо сонгуулийн өмнө амжиж энэ одоо хөрөнгө оруулалтын төсвүүдийг зарцуулахаар одоо тусгсан байна. Энэ чинь нэг үлэл сонгуульд чиглэсэн улс төрчсөн ийм төсөв байжээ гэдгийг нотолж байгаа. Иймд үзүүлт шүү дээ. Одоо нэг хардах хэрэгтэй бид нар тийм. Тэгэхээр нэгдүгээр. Тэгэхээр хоёрдугаар тэгвэл өнөөдөр энэ их хэмжээний одоо 3.4 баг 4 билүү 5 их найдын хөрөнгө оруулалтыг баталсан шүү дээ энэ жил. Тэр их мөнгөнийхөө ядаж нэг одоо 60% ч юм уу 70% зарцаагаад тэр хэмнэлсэн мөнгөө одоо эдийн засгт үүсээд байгаа хүндрэл үүсгэж магадгүй байгаа тэр салбаруудад яагаад эдийн засгийн дэмжлэг болгож одоо шилжүүлж олгож болдгүй юм байна нэгдүгээр. Хоёрдугаар төсвийн алдагдал гэдэг нь одоо 2.2 их найд орчмос юм хаа. Энэ жилийн төсвийн алдагдал чинь тэр төсвийн алдагдлыг одоо төсөө баланс хариуллаа тийм үү алдагдалгүй болгоод алдагдал дээр гарч байгаа мөнгө гэдэг нь зүгээр эдийн засгийн одоо тэр дэмжих шаардлагатай байгаа тэр одоо төсөл зүйлүүдэд зарцуулъя л да. Яг бодит л асуудал шүү дээ. Тэр нэмж зээл авах шаардлагагүй, нэмж ямар нэг их үсэр хайх шаардлага байхгүй. Өөрт байгаа нь айлаас ирэхээр авдраа авахгүй шүү, тийм ээ. Өөрт байгаа бодит боломж бол өнөөдөр шавхаал ажиллая л да. Ингийн тулд өнөөдөр төсөвт бол зайлшгүй тодтгол хийх шаардлагатай. Тэгээ яагаад төсөв тодтгол хийхгүйгээд улаарад одоо сангийн сайд бүр 6 дахь удаагаа төсөвт тодтгол хийх шаардлагагүйгээд хэлчлээ. Ерөнхий сайд гэсэн удаа дараа ингээд хэлчлээ. Төсөвт тодтгол хийхгүйгээр үндсэн хууль болон гол одоо энэ төсвийн тухай хуулийг зөрчсөн ийм хууль бус үйлдэлүүд яагаад хийгээд байна тийм. Жишээ нь одоо тодорхой асуудал үүссэн тохиолдолд одоо төсвийн нийт орлогын одоо юу гэдэг нь 5-аас доошгүй байдаг ха одоо хасах нэмэгдэх тохиолдолд төсвийн тодтгол хийх одоо хуулийн залттай шүү дээ тийм. Гэтэл яг энэ одоо хууль хэрэгжихгүй хуулийг шууд зөрчөөд гэдэг ажил үйлчлэгээ явуулах асуудал яриад сууж байгаа хүмүүсийг хараад бол үнэхээр гайхчихо. Тийм дээр нэмэхэд хэлэхэд бол яг хуу молосын үндсэн хуулийн 16 дугаар зүйл заасан байгаа шүү дээ. Одоо өнөөдөр төрийн бүх шатны байгууллага түүний албан тушаалтнууд зөвхөн хуульд идэх зарчмаар ажиллах ёстой гэдэг үндсэн хуулинд тулчлаад өгсөн байж. А гэтэл нөгөө хуульд идэх зарчим маань хаа байна тий. Одоо төсвийн хуулийг төсвийн хуулийг дагаж мөрдөх ёстой шүү дээ. Атас хин нэгэн эрх мэдэлтэн би одоо мундаг би бүгдийг мэддэг тий би одоо Ардын Баатар ч гэдэг юм уу
ардын одоо хайртай хүү гэдэг байдлаар төсөө дур мэдэн өөрчлөлөөд дур мэдэн би ийм юм тетэн дөрөө зарцуулна. Тийм юм тэгж одоо хөрөнгө мөнгө гаргана гэдэг ингээд хамаараа дур мэд яриад байх байхгүй шүү дээ. Гэхдээ ерхий сайд хэлсэн мэдээлэл дээр юу оцолж харагдсан нэг бол 5.1 гектарын одоо хөрөнгийг нөөц хөрөнгнөөс гаргана гэдэг зүйл хэлсэн шүү дээ. Засгийн газарт тийм 5.1 гектартай тэнцэх хэмжээний нөөц хөрөнгө байхгүй шүү дээ. Засгийн газрын ерхий сайд өөрөө нөөц хөрөнгө хэдэн сая байдгийн засгийн газарт хэдэн одоо тэрбумын нөөц хөрөнгө байдгийн тий тэр юм чинь их хурл төсөр батлаад өгцөн шүү дээ. Тэр хэмжээнд одоо яриад байгаа тэр 5.1 их найдад чи өнөөдөр улсын төсвийн одоо нэг үрлэл 50% тэнцэх хэмжээ мөнгө шүү дээ. Энэ жилийн 20 оны төсөв байгаа шүү дээ 11 гарын их найдад орлоголох хэвээр. Гэтэл олох орлогын маань 50% одоо 5.1 их найдад өгч нь 50% тэнцэх мөнгө гадаг байгаад шүү дээ. Ийм хэмжээний мөнгө өнөөдөр нөөц хөрөнгө дээр байхгүй. Ийм барин тавин одоо хотлоо ажиллахгүй л дээ. Та өнөөдөр бас хэллээ л дээ. Ерөнхий сайд бас хэлжээс өөрөөр хэлэх бол хувийн хөшлийнхэн бас энд дэмжлэгтэй оролцох хэрэгтэй. Арилжааны банкуд ч гэсэн бас ямар нэгэн байдлаар энэ хүнд нөхцөлд хамтрахгүй болоод бас дараагийн алхмыг өмдөх хийх болно гэдэг зүйлийг ч гэсэн ерөнхий сайд хэлжсэн. Та өнөөдөр хувийн хөшлийнхэнтэй уулзлаа хурлаа гэлээ шүү дээ. Хувийн хөшлийнхэн энэ дээр ер нь ямар боломжтой гэж харж байна? Ер нь зөвхөн өнөөдөр арилжааны банкуд ч байна уу, аж ахуйн нэгж байгууллагууд ч байна уу. Одоо өөрөө ингээд орлого төвлөрүүлэх төсөв бүрдүүлэхэд тодорхой үүрэг хүлээгээд Монгол Улс иргэнийхээ хувьд үндсэн хуулиар олгогдсон тэр босод эрхээ эдлээд үүргээ биелүүлээд явж байгаа аливаа нэг аж ахуйн нэгж банк санхүүгийн болоод иргэнд одоо Монгол Улс иргэний сайд нэг эрх мэдлийн сүр талайлгаж занл хийлж тий айлгын сүрдөөс ийм замаар бол хандаж болохгүй ийм эрх хүрсэхт гэдэг хүнд байхгүй. Хүрсэх гэдэг хүн бол өнөөдөр Монгол Улс иргэний сайд гэдэг энэ одоо эрхэм хариуцлагатай үүсгэж байгаа хүн болохоос ш. Одоо тэр хуулиас гадуур ангид хүн бол биш шүү дээ. Энэ бол Монгол Улсын иргэний сайд гэдэг албыг ашиж байгаа Монгол Улсын иргэн. Тэгэхээр Монгол Улсын иргэн бүр үндсэн хуулийн өмнө тэгшрэхтэй. Адилхан эрх хэдл нь адилхан үр хүлээний юм л хүн шүү дээ. Гэтэл одоо бусдаас онцгой юм шиг тий одоо ингээд одоо тэ арилжааны банкуудыг одоо айлгаад байгаа юм уу дарамтлаад байгаа. Харин та яга занл хийл гэдэг үг хэрэгэлч би гайхаад байдаг. Хоёр удаа хүсэлт тавьсан, гурав дахь удаагаа хүсэлтээ тавья. Үгүй л дээ. Одоо тэр эрүүл мэндийн муу байгаа шүү ч гэдэг юм уу одоо тийм одоо битүү хатуугаар тийм ингээд нэг тийм дайрсан, довтлсон ийм байдлаар асуудал ярьж болохгүй шүү. Ялангуяа гүйс засаглалын тэргүүн одоо Монгол Улсын ерхий сайд гэдэг хүн бол хилж байгаа үг нэг бүрээ маш хариуцлагатай бодож тийм ээ тунгааж хэлэх хэрэгтэй. А тэрнээс иш одоо нэг тийм жоохон тийм популист маягаар одоо олон түмэн таалагдах гэж тийм ярьж тийм одоо алдаатай үг хэрэгэ тэгэлж өс болохгүй шүү дээ. Тийм ягаад гэвэл тэр хүний амнаас гарч байгаа үг болгон ардаа хариуцлага дагуулдаг учраас. Тийм. Хувийн хөшлийнхэн аж ахуйн нэгж юу юм бэ? Яг ер нь хувийн хөшлийнхэн аж ахуйн нэгжүүд маань өөрсдөө яг бодит дэмжлэгэл хүсэж байгаа шүү дээ өнөөдөр. Ажлын байраа хадгалахын тулд хөнгөлтэй зээл өгөөч тийм. Ажлын байраа хадгалахын тулд янз янзын татвар гочуураас чөлөөлөвч гээд. Шинэ өнөөдөр ганц шийдэлхэд одоо юу гэдгийг 2016 онд Монгол Ардын нам мөрийн хөтөлбөрт туссан байгаа шүү дээ. Ямар нэгэн шин төрлийн татвар бий болгохгүй, татварыг нэмэхгүй гэж дээ. Гэтэл сая өнгөрсөн одоо энэ 4 жилийн хугацаанд одоо миний мэдхээр л одоо 9 төрлийн шин татвар бий боллоо. Татварын төрлийг тийм. Тэгээд дээр нь татрыг бол одоо хэмжээ дамжаагүй нэмэгдүүллээ шүү дээ. Зөвхөн татвар биш. Одоо янз бүрийн одоо татвартай дүүцэх одоо энэ хураамжуудыг маш хэмжээгээр нэмэгдүүллээ шүү дээ. Одоо шинэ газрын хураамж, цахилгаан эрчим хүчний үн тариф тий. Ус одоо тэгэл юу гэдэг нь тэр нэмж болдог бүх татвар хураамжууд өнөөдөр нэмэгдсэн. Тэгээд ерөн зөвөр гол нь өргөн хэрэглээний сагсанд байгаа үнийн өсөлт угаасаа энэ инфляци юмж тодорхойлж өгдөг л дээ. Тэгэхээр одоо шинэ 16 онтой харьцуулаад өнөөдөр үргэлжлэний бараа одоо бүтээгдэхүүний үнийн өсөлтийг аваад харах юм бол 40-60% өссөн байна тийм. Гэтэл бодит орлого буурсан үг үгүй. Ялангуяа гадаад зах зээл дээр байгаа одоо манай гол нэрийн уулуурхан бүтээгдэхүүний үнэ бол хангалттай өссөн шүү дээ. 2-4 дахин өссөн тийм. Зис алт төмрийн хөдөр нүүрс гэд бүгд өслөө. Тэр энэ их одоо өсөлтийн дүнд бий болж байгаа мөнгөний урсгал хаашаа ороод юун зарцуулаад байгаа юм бэ тийм. Тэгээ өнөхөр гайхаж байгаа. Тэгэхээр энэ их мөнгө дээр нь ядарч одоо өнгөрсөн 4 жил нийтээ нэг 9 их 80 гаруй цаасан мөнгө хөвлөлчих. Тэ. Тэр мөнгө юу руу оров? Тэ. Юун зарцуулагдав? Яг бүтээн байгуулалт ямар тайлан байна?
Арсенамын чи 12-оос 16 онд одоо ингээд нэг хүнд ногт хөрийг одоо өсгөлөө, баахан цаасан мөнгө хэвлэлээ. За тэгэл одоо нус орныг өрн живүүллээ гэл баахан муулаад одоо муулж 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 баахан гой гой амлалт төшөөлөл өнөөдөр 60 тоолоо гарч ирсэн шүү дээ тийм. А бид нэг одоо тухайн үед ялагдсан даа ч гэдэм юм уу. Одоо зүгээр нөхслөдэй яриад байгаа юм биш. Амлалт бол амлалт тийм. А амлалтын ард тэр амлалтыг биелүүлэх үүрэг хариуцлага тэр улс төрийн хүчин тэр одоо улс төрийн одоо намыг одоо авч яваа тэр лидерүүд улс төрчдийн одоо хүлээх ёстой хариуцлага байдаг тийм үү. Гэтэл өнөөдөр одоо миний төрөөсөн татрын нэмэгдлүү шин төрлийн татвар бий болохоос гэсүүлээд өнөөдөр жишээ нь нийгмийн татлын шимтгэл төссөн айл өрх болгонд орон сууц өгнө гэж амлаж байна шүү дээ одоо тийм өрөөлбөр дээр оролцсон явж байна. Гэтэл 16 онд яг л ийм амлалт өгсөн шүү дээ бас хэрэгцсэн үү? Ялагдуулаагүй. Дөрв ба түүнээс тийш хүүхдтэй айл өрхүүдэд бүгдийг орон сууцч болно л гэсэн. Тэгээ хідэн айл одоо өнөөгийн эрх агштаас байр орон сууц авцсан бий ялагдуулаагүй. Тэгэхээр ийм байдлаар өнөөдөр одоо юу гэдгийг хий хоосон ярьж асуудлыг одоо ингэж одоо юу дөстөржүүлж нэргэдэйн тагтлогыг угаах замаар популизмийг замаар улс төрийг хөөргөдөж хөөсрүүлж ингэж авч явах бол юм хариуцлага гүйлдэг бол гарч болохгүй л дээ. Тэр ихээ сайдын хэлсэн үгэн дээр бас энэ цаг мөчөд битгий улс төржөөсө гэсэн боловч яалчгүй энэ асуудал улс төрчлөлт рүү л ороод байна л да. Гүгөө тэгээд улс төрөөс ангилж байна. Энэ бол корона цар тахал гэдэг бол улс төрж ирэх асуудал сэдв биш. Ер нь зөвхөн өнөөдөр альва улс төрийн сэдв жишээ нь өнөөдөр улс төрлөө өөрөө ирэхгүй орох тэр нөхцөл байдлыг өнөөдөр ирэх хэрэгч нь өөрсдөө бий болгочиход байна шүү дээ. Яагаад төсөнд тотал хийхгүй гэдэг вэ? Тийм. Би бол хардж байна. Үнэхээр энэ төсөв дээр ямар нэгэн улс төрийн зорилготой маш олон маш хэмжээний мөнгө суужээ. Тийм. Аа тэгээд төсөнд тотал хийхээр нөгөө төсөн задарчих гээд төсөн задарх юм бол нөгөө улс төрийн зорилготой суулгасан тэр олон тэр үн төрнийх нь одоо хүн нүүр царай нь илэрчих гээ тийм. Ингээ хүндрэл үүсээд байгаа юм уу? Тийм учраас тэр төсөв задлах төсөв одоо тодтол хийх тухай энэ ойлголт бол аюу имзэг хандаад байна шүү дээ. Би тэрээс сайд нь ч төсөв тодтол хийхгүйгээд сангийн сайд нь одоо 6 дахь удаагаа төсөв тодтол хийх шаардлагагүй гэсэн мэдгэдлийгээ сууж шүү дээ тийм. Төсвийн задрага задрах гээд айгаад гэдэг дээр би бас танаас асуумаар байл да. Таас ч гэсэн төсөв батлахдаа их хурлын тахим сууж л байсан байлгүй. Бид нар чинь сөрөг хүчин шүү дээ. Одоо тэгээд тухайн үед сөрөг хүчний төсөв батлагдахад тэр задрага бол таамар дээр танилцуулагддаг үү? Тэрийг яагаад олон нийтэд танилцуулдаг? Сөрөг хүчний хувьд байр сууриа илэрхийлсэн. Нэг үрл ийм алдагдaltaй төсөв батлагдах болоо. Аа 3 их 80 гаруй одоо сонгууль руу чиглэсэн энэ хөрөнгө оруулалтаа төсөв батлагдлаа шүү. Энийгэ болоо гэдэг. Албасны шаардлага бид нар удаа дараа тавьсан. Та бүхэн мэдж байгаа. Хил мэдээлэлч бид нар олон удаа ярьсан. Албасны бичгээр бол аман шаардлагуудыг хөрвүүлсэн. Тэгээд энэ алдагдaltaй төсөв баталтай болооч. Үндсэндээ бол одоо 4 жилийн хугацаанд эрх хэрэгчд маань одоо 4 удаагийн төсөв баталлаа шүү дээ. 4 удаагийн төсөв батлахтаа жил бүр 2-оос доошгүй их 80-ийн алдагдaltaй төсөв баталсан. Үндсэндээ 4 жилийн төсвийн нийт алдагдalt чинь одоо 9 их 80 авчаад байна шүү дээ тийм. Чамд Монгол улсын жилийн 1 жилийн төсвийн орлоготой бол тэнцэх гээд байгаа ч дээ тийм. Тэгэхээр энэ чинь өөр өөр байхгүй да. Төсвийн алдагдалт чинь өөр шүү дээ. Дараа үед өөр үлдээгээд яваад байгаа гэсэн үг байхгүй. Тэгэхээр ийм их хэмжээний өөр үлдэлчжээ. Өнөөдөр жишээ нь ингээд бас нэг дооцоо судалгаа гарчсан 16 онд 1 хүнд ногдох дотоодын одоо нийт өрийн хэмжээ 1 хүнд 15 сая төгрөг орчим байсан бол одоо 19 оны гүйцэтгэлээр 1 хүнд ногдох дотоодын нийт өр тийм үү? Өр 1 хүнд 25 сая төгрөг. Тэгээд тэнцэх хэмжээний өр бий болчихжээ. Тэ нөгөө ямар нэгэн одоо өр бий болохгүй тийм ээ. Өрийн дарамтаас арт түмнээс салхам инээд тэрэгэл ярьжсэн л одоо эрх хэрэгччүүд. Гэтэл одоо юу өрнөөс салгах өр үүсэхгүй битэл одоо 15 сая төгрөгтэй тэнцэх хэмжээний өрийг өнөөдөр 25 сая болгочихжээ. 60% нэмчихжээ өрийг тийм. Тэгээд өнөөдөр энийг ингээд хэлэхээр одоо улс төрчлөө гэдэг тийм. Аа хэлэхгүй суугаад байхаар сөрөг хүч ягаад дуугаар суугаад байгаа юм шүүмжил тийм. Энэ бол улс төрчл улс төрл ах та. Тэгээд аль нь байх ч тийм. Намаг баг байхад манай ийм нөгөө бид нар яхад хөөх темжээ сахилгуут нь шүү дээ. Тэгэл хаяа нэг ороолох юм л та. Тэгээд ингээд дуугаар суугаад л аа чи их гүрийч нэгэл
ороод одоо жоохон чанга болохоор АТ их өмдөж гинүү тийгээд. Яг тэр шиг л өнөөдөр одоо юу гэдэг шүмжлэхээр ус төрчлөө шүмжлээгээд. А шүмжлэхгүй дугуй хараас ухаар сөрөг хүчин бай дугуурсангүй нэтрээгээ тий. Тэг яг яахан зүв юм тий нэг талдаа. А гэхдээ ус төрийн одоо үүр хариуцлагын үднээс аваад үзэх юм бол бид дуурах хэвээр хэлэх хэвээр байнга шүмж юу сайн сөрөг хүчин эдээ одоо сайн хэлж яриа шүмжлээд ерх оргичтэнд сөрөг хүчнийхээ хэлж ярьж байгаа шүмжилж байгаас авахыг наваад гээхэд игээд явах ийм ухаан байвал аль алинд ашигтай. Харамсалтай манай ерх оргичт бол хит олонготой дулдуудад сөрөг хүчний үгийг бол үндсэндээ бол тоохгүй байна л да. Бододсэн чинь уус төр гэдэг бол имээг л ташуурл юм байна л да. Хойлын ярилцлага хэдэн хормын дараа өргөжлөөд тийм ээ. Үнэхээр уус төрийн амлалт гэж юу гэдэг вэ? Ардчилсан нам ч гэсэн амлсан байгаа. Энэ амлалтын тухай бас хэдэн хормын дараа сонирхъя. Акус карбонейтед. Өнгөлөг тод хөнгөн хаврын шин загвараа Улаанбаатар их дэлгүүрээс сонгоорой. TDB онлайн банкны бүх төрлийн үйлчилгээг нэг дороос. Худалдаа хөгжлийн банк. Мөрөөдлийн байшинтай Зинлэгч карт худалдаа гарлаа. Тус картаар дансаа зинлэг бүртээ 80 сая төгрөгийн үн бүхий таусны эзэн бол гурам шүүлтөд оролцох нэг эрэгтэй болно. Unitel Group. Эрч хүчээ Шинчлэгдлээ. Голомт банк. Вобр фестивал Бургер Кинг дэхлээ. Урван төрлийн давтагдаж хүй амтыг зөвхөн Бургер Кингээс. За хөтлөрг анхаар уч хамт тоглогч та бүхэнд баярлалаа. Миний өнөөдрийн зочин Ардчилсан намын дарга Содном зүндийн Эрдэнэ. Та бүхэн ясах хэдэн ормын дараа үнэхээр одоо нэг имээгийн ташуур яаж буухаас шалтгаалаад гэд ярьлаа шүү дээ. Миний хувьд бол хөрс сөхөн байна уу? Эрдэнэ нь яг адилхан. Та хоёр яг л адилхан амьддаг, яг л адилхан ажилдаг. За парламентд судалтаа ямар байхсан шалтгаалаад хөрс сөхөн байна уу? Элбэг дөрчнөө нэг хоёр нь байна уу? Тийм элдтэй гэд бүгдэр л адилхан уус төрчд. А гэхдээ уус төрийн амьдлт гэдэг юм чинь юу гэдэг юм бэ гэж би асуумар санагддаг. Юу амьдлт юм? Та нар чадах юм аа амьдлт юм уу? Чадахгүй ч худлаа амьдлт юм уу? Тэр аливаа амьдлт бол гүйцэтгэлээр тодорхойлогддог шүү дээ. Одоо яг өөрөө чи хэлээд асуугаад байгаа тэр амлалт гэж юу юм бэ? Хий хоосон одоо тийм популист одоо зүгэл амлаад тухайн одоо сонгуульд нэг оноо авах юм бол олон голох юм бол ч юм уу гэдэг юм уу тий? А нэгэн судалт үлдэхин бол ч гэдэг юм гэж амлах амлалт нэг өөр. А үнэхээр ажил хэрэгч судалгаа тооцоон дээр үндэслэсэн үнэхээр одоо онлайн төвшөнд хийж чадсан тэр мөрийн хөтөлбөр амлалт бол өөр л дөө. Тэгэхээр Арсенамын хувьд бол өнгөрсөн гэдэг энэ 30 жилийн түүхийг эргээд аваад харах юм бол 22 жилд өнөөгийн эрх оргич одоо засгэлжээ 22 жилд. Аа 8 жилд нь Арчсан нам түүнээс дэргүүлсэн эслийн засгийн газар одоо энэ нийгэм улс төрийг удирдсан ба шүү дээ. Тэгээд тэгтээ дангаараа биш. Хоёр удаа одоо засгэлхтаа дандаа эслийн засгийн газрын одоо хэлбэрээр засгэллаа л. Тэгээд энэ хугацаанд ингээд хийсэн үтээсэн алдсан онцлог ингээд өгнөд эргээд тарах юм бол ер нь өнөөгийн одоо энэ зах зээлийн нийгэмшилсэн тэгээд энэ хүний эрх хүчлээ хөвгний одоо хөрөнгө мөнгө тэгэл
баялаг бүтээхийн бүх юмтай холбоотой асуудлууд дээр энэ 8 жилд тэр одоо Монгол Ардын намын одоо 22 жил засагснаас хэд дахин илүү зүйлийг ардс нам хийж хэрэгжүүлж чадсан байна. Жишээ нь одоо молыг малчтад одоо өмчлүүлэх хөшлөг асуудлыг анх хэн санаачлаа. За тэгэд орон сууцыг иргэдэд нь өмчлүүлэх асуудлыг анх хэн санаачлаа. Тийм ээ. За тэгэд одоо үн чөлөөлөх асуудлаас хэсүүлээд маш олон одоо асуудлуудыг ардс нам дандаа анхаалан санаачилж хэрэгжүүлсэн байдаг. Юу эдийн засгийн зах зээлийн эдийн засгийг шилжих суур бүтцийн өөрчлөлтүүдийг үндсэндээ бол ардс намын санаачлаар хийж хэрэгжүүлсэн байдаг л да. За тэгэл одоо бүгд л мэдэндээ одоо гадаад паспорттай болох гадаад аялах эрхийг анх нээх асуудлаас хэсүүлээл. Тэгэл одоо хамгийн сүүлд хэл одоо 12-16 онд одоо бүх 21 аймгийг Улаанбаатар хоттой одоо хатуучлалтай сүм замаар холбох. За тэгээд дээр нь нөгөө муу хэлбэлэд идэг Чингис Мондын одоо 1.5 тэрбумын зээл босгоод тэр мөнгөөр хэл одоо энэ сая ярддаг тэр 3000 гаруй км урттай хатуучлалтай зам тавилаа. 82,000 айлын одоо уран сууц одоо босголоо тийм ээ. 1000 гаруй одоо төсөл хөтөлбөрийг одоо их хэмжээгээр одоо зээлийн санхүүжилтээр санхүүжүүлэлтэйгээд бүтээлч үр дүнтэй ийм одоо амлалт үйл ажиллагаанууд бол ардс намд одоо хийж хэрэгжүүлж ирсэн байдаг юм аа. За ардын нам бол шин хамгийн сүүлийн бодис шиг одоо 16-20 онд хідэн нэр төрлийн ямар олон амлалт авлаа. Тэрнээс нь одоо яг хідэн гоо хэрэгчээд байгаа. Би бол өнөөдөр нэг 10% хэрэгцсэн үгүй юу? Тийм баталтай байгаа л одоо ус төрчих үед харж байгаа. Өөрсдийнх нь одоо сая хамгийн сүүлд хийснээр бол нэг 83.5% ч лөө хүн биелэлтэй гэж хэлээд тэгээ нийгмийн одоо маш хүчтэй эсрэг үүсэл шүмжлэлтэй тулгарлаа шүү дээ тий. Тэгэхээр бодит имийг бодитоор л ярих хэрэгтэй. Ард түмний зүгээр одоо юу гэдэг юм ойлгодгоо мэддэггүй одоо тэнэг гэж ойлгож байгаа бол тэгвэл эрх өвчтө өөрсдөө тэднээс илүү тэнэг байна л гэсэн үг. Тэгэхээр ард түмн бүгдийг харж байгаа бүгдийг мэдж байгаа шүү дээ тий. Тэгэхээр аливаа имийг муучаа сайнч хамгийн гол нь шударгаар үнээр л хэлчих хэрэгтэй шүү дээ. Өнөөдөр сонгогчид биелэгдэхгүй мөрөөдөл буюу одоо мөрийн хөтөлбөрийг харахаас илүү тэр магадгүй тухайн намын одоо төлөөлөлүүдийг тэг хэнийг вэ гэдгийг бас илүүтэй хардаг болсон ч юм уу. Би бол тэгж хардаг юм. Гэхдээ тэр мөрийн хөтөлбөр нэгэнт одоо нөө томсгсон тойргороо сонгуулийн зарчим нь томсгсон тойргороо гээд намын мөрийн хөтөлбөр танилцуулдаг учраас мөрийн хөтөлбөр чухал. Танаа нам мөрийн хөтөлбөр дээр юу нөхөр анхаарсан бэ? Манай намын хувьд бол өнгөрсөн одоо 4 жилийн хугацаанд намын дотоод шинжилтэд илүү анхаарсан. Тэгээд юу нэл манай намч бас 2000 онд 5 төсөөр үзүүлэлт хөтөлтэй намууд нэгдэж өнөөдрийн ардс намыг бас тэр үед босгож байлаа шүү дээ. Тэгээд одоо зүүнний чиглэлийн үзүүлэлт хөтөлтэй социал демократ нам, баруунны чиглэлийн одоо үзүүлэлт хөтөлтэй Монголын үндэстэн ардчсан нам. За тэгээд одоо консерватив үзүүлэлт хөтөлтэй Сэргэн мандлын нам гэж тэр их шашны ардс нам хүртэл нэгдэж орж ирчихсэн. Тэгээд энэ олон намын одоо үзэл баримтлал үнд цэвлийг тодорхойлох асуудал намын шинжилтийн хамгийн гол асуудал байсан л та. Тэгэд энэ л бол одоо гол хүч чангаарлаа төвлөрүүлж ажилласан. Тэгээ манай намын гишүүд, залуучууд маш ихдээ оролцсон. Тэгээд бид бол үндсэндээ одоо баруун төвийн нам байхын зүйтэй юм байна. Аа тэгээд одоо үзлэрэн үнд цэвлийн гол суурийг бол одоо 5 эрхчлэн дээр суурилсан. Ийм одоо үнд цэвлэл үзлэрэлтэй байхын зүйтэй юм байна гэдгээ одоо маш урт хугацааны одоо 2 жил гармаар 3 жил шихуу хилцүүлэг явуулж маш олон удаагийн одоо энэ хилцүүлгийн үр дүнд маш олон мянган гишүүдийн санал онлогоос тусгаад ингээд энэ анх удаа одоо намынхаа үзлэрэмтлийг бол баталсан. Тэгээд тэрийг улсын дэжигчүүд бүртгүүлсэн. Үзлэрэмтлээ бүртгүүлсэн одоо улс төрийн намуудаас сарын гонстаа манайхлах шүү дээ. А бусдын зөв үндсэн дөрвөн бүртгүүлэл тэгэл орхиод явдаг. Манайх бол одоо хууль ёсны бүртгэлтэй нам. А гэхдээ үзлэрэмтлээ шинчиллээ. Манайх ийм үзлэрэмтэлтэй ийм үнд цэвлтэй нам боллоо шүү гэдэг одоо нэмэлт бүртгэлээ бол хийсэн. Тэгээд ингэе явж байгаа. Тэгээд сая бид нар мөрийн хөтөлбөрөө босруулахтаа анх удаа яг энэ өөрийн одоо мөрийн хөтөлбөр үндсэн үзэсгэлэн үндсэлдээ тулгуурлаад мөрийн хөтөлбөрийнхөө одоо суурийг бол одоо онлайн төвшөнд гаргаж ирэх гэж анх удаа оролдож ин мөрийн хөтөлбөр босрууллаа. Тэгэхээр 5 одоо эдийн засгийн болон хуулийн одоо нэгжлөө энэ зал үндсэл зөвлөлийнхаа суурьндээ тулгуурласан одоо 5 тулгуурт одоо мөрийн хөтөлбөрийн бодлогыг босгож гаргаж ирсэн. Тэгэд энийг бол одоо тодорхойлохтой хамгаалагаа одоо нэршлиг бол одоо Монгол өрх хөгжлийн бодлого гэсэн
юмны төм явтаа өрөөдлөрөө госруулаад аа тэгээд одоо өрхөө дэмжтэй өсөлтийн бодлого гэдэг энэ одоо үйл ажиллагааны ха чиглэлийг тодорхойлоод ингээл одоо ажиллаж байгаа. Өмнөдгөр ха төслийг бол өргөмөрсөн. Үзэл бодлын шинжилгээс гадна намын шинжил бол эрчимтэй хийгдэж байгаа гэдэг одоо мэдээлэл байдаг. За гэхдээ яг өнөөдөр нөөд сонгуул нь болоогүй учраас энэ нам хэрхэн яаж шинжлэгдсэн юм бэ? Залуусаа нөөцөө бүрдүүлж чадсан уугүй гэдэг дээр олон нийт их анхаарал тавьж байгаа бах. Энд дээр та ер нь залуусын тийм ээ боловсон хүчний одоо шинжилгээг ер нь хэр хийсэн гэж хэлж чадах уу? Ер нь бол үндсэндээ манай анхан дүнчдийн намын удирдлагууд одоо төлөвлөлийн төв байгууллагууд бол үндсэндээ 80-90% шинжлэгдсэн. За мөн одоо төлөвлөлийн төв байгууллага манартал одоо 80 гаруй хувь нь дандаа шинэ залуучуудаар бүрдсэн эмгтээчдийн төлөөлөл хангалттай орж ирсэн. Тэгээд энэ утгаараа бол одоо бүтэц зохион байгуулалтын хувьд бол манай бол шинжлэх ухааны сайж чадсан. За дээр нь одоо бид рүү хэлсэн үзэл баримтлал үндэслэлд тодорхойлох асуудлаа бас бүр шийдэж чадсан гэх. Тэгэхээр шинжлэх дотооддоо шинжлэх үйл ажиллагаа маань одоо Атермат, Эдрет, Орт хугацааны ийм одоо бас яригтай ажил байсан. Гэхдээ энэ хаалт бид нар амжилттай гарч чадсан, нэг бол хийж чадсан. Одоо мэдээж одоо яг үр чи хэлдгээр энэ шинжлэх үр дүн өнөөдөр энэ сонгуулиар тодорхойлогдох байх. Одоо ямар ч байсан орцлон бол өнөөдөр одоо хамгийн шилдэг одоо чадвартай, босролтой, мэдлэгтэй улс орны одоо мөн үүр харьцах хүлээх чадвартай тэр нэр дэвшигчтэй бол төвшүүлнэ. Аа энэ мэдээж манай намын одоо 200 гаруй мянган гишүүдийн өдөртөө оролцоотойгоор энэ одоо нэр дэвшигчтэй тодруулж харганаа. Эмгтэй квотын асуудал дээр хэрэг анхаарсан бэ? Ардчилсан намд үнэхээр улс төрд хэрэгтэй гэдэг юм. Энэ улс орнд хэрэгтэй манлайлагч эмгтээчүүд бол ариун шүү дээ. Тий, манайх үндсэндээ бол үндсэн дүрмэн дээрээ ч гэсэн одоо хуйланд байдаг тэр одоо квотыг давсан тийм ээ. Ийм одоо квотуудыг тавьж өгсөн бүх шатндаа. Одоо бүх шатны намын одоо төлөөллийн байгууллагуудад эмгтээчдийн квот тийм байна гэдэг. Яг нэг талдаа ихтэй яг бол эмгтээ гэдэг утгаар ш гендрийн одоо харьцаа одоо талаас нь суулгаж өгсөн. Аа тэгээд өнөөдөр яг тэр зарчмаа бариад явж байна. Одоо улсын хурал гэхэд өнөөдрийн байдлаар одоо манай эмэгтэй нэр дэвшгээр төрхийсэн одоо гишүүд өнөөдлийн дэв байгуулсан гишүүд хэл одоо 30-аад өмөртгүүлсэн. Ингээ явж байна. Аа тэгээд хуулиараа бол нэг улсын хурал нэр дэвшгчдийн одоо 76 нэр дэвшгчээс 16 заавал эмэгтэй байх хөлтэй шүү дээ. Тэгэхээр тэр бол болцол шаардлага манад бол одоо баг давж үйлэд явж байгаа. Тэгээд мэдээж одоо яг тохиолын хугацаанд нэр дэвшлээ татгуулаад төшөөлөх үед манай эмгтэн нэр дэвшлэл бол нэлээд одоо боломжийн төвшөнд нэлээд чадвартай усралтай дарс намын нэр нүр болж харагдах тийм одоо эмгтэжтэй сонгож чадна л гэж бодож байгаа. Яаж ч нэр дэвшлээ ха би нөө 100 сая л асах гээд байна л да. 100 сая яасан бэлээ тэр хүмүүстэй бүрдүүлнэ гэсэн үг үү? Ер нь өнөөдөр зөв нэг зүйлийг л ил тод хэлэх хэрэгтэй л дээ. Ер нь аливаа одоо санхүү төсвийн их үүсвэр нэгдүгээр тодорхой байх хэрэгтэй. Хоёрдугаар түүний зарцуулалт тайлан тодорхой байх хэрэгтэй. Ингэж ч нөгөө нэг шилэн гэж яриад байдаг шүү дээ бид нар. Одоо ил тод шударга нээлттэй байх тэр намын одоо зөвсөн ихний ээлжинд тавигдах асуудал энэ шүү дээ тий. Тэгэхээр нөгөө авилгацсан нам ус төр гэж яриад байгаа тэрний ард яагаад гэвэл бүх юм нуугд бол тий. Дандаа л одоо ханцуу хотондоо нууж юм хийдэг. Эсвэл одоо энэ тентхийн одоо нуугдмал өрөө байранд одоо ямаа хийдэг. Ийм байдлаар явж болохгүй. Хэдийн шүмжил дагуулсан ч гэсэн бид өнөөдөр бас л ус төрний нэг шинжил хийх зорилго тавьж байгаа нь алхам мэл хийсэн. Нэг үгээр хэлвэл нэр дэвшиг одоо горилгчтой юу нэр дэвшгийг өссөн гишүүддээ энэ одоо татварын тэмээ шин босоод өгтөгөө. А энэ босгоо одоо төвлөрүүл. Тэгэхээр энэ одоо 50 болцож нэг гишүү гэдэг бол өөрсөнд нэлээд өөртөө хүлэн зөвшөөрсөн одоо гишүүд маань энэ одоо үнцэн бодлогоос гарсан шийдвэрийн дагуу энэ асуудлаа бол шийдээд ингээд явж байгаа. А ер нь одоо бас тэндээ 50 бас нэг шаардлага үхэхээр энэ одоо тусгай зориултын энэ урчсан татвар тийм ээ татварын одоо их үсрээ нотлохыг бас давхар шаардж байгаа. Ямар их үсрээс яаж одоо энэ татвараа төлж байгаа юм бэ гэдэг ил тод нээлттэй байлгаа гэдэг. Ингээд энэ зарчмын дагуу манай одоо санхүү төсөв өрнгөөр ариутсан одоо газар маань бүх одоо энэ одоо татвараа төлж байгаа гишүүдээс яг энэ санхүү их үсрийн тодорхойлолт гаргаж авч байгаа. За хоёрдугаар тэгвэл бид нар
энэ одоо төсвийн зарцуулалт те энэ мөнгөний зарцуулалтыг бид нар улирал улирлаар нь гаргаад аудит оруулаад энийг одоо үндэсний бодлого ороо буюу төлөөлийн төв байгуулалтад ил тод нээлттэй мэдээлэлд явж байгаа. А манай үндэсний бодлого орооны гишүүд хүсэх юм бол манай одоо тэр цахим сайт дээр байж байгаа. Тэр одоо санхүү мэдээллийг бол ороод ил тод нээлттэй үзэж судлаад танилцаад явах бүрэн боломжтой. Нээлттэй байгаа гэж хэлж болно. Улс төрийн нам гэдэг зүйлийг л би их асуумар санагдана. Нэг би намын даргатай ярилцсан юм чинь. Нам зөвхөн сонгуулийн үед ажиллах хэвээр юу? Зөвхөн намын гишүүдтэй хурц ажиллах хэвээр юу? Магадгүй сонгогчд тэнд орхигдоод байгаа юм биш үү гэдэг асуултыг би тавьмаар байдаг. Сонгогчд маань мэдээлэл дутуугаасаа болоод одоо нам бүрийн ярддаг тэр зөв хүнийг, зөв намыг, зөв улс төрийг сонгож чадахгүй байгаа юм биш үү? Яг өнөөдөр энд улс төрийн намууд төрийн бодлогоор дамжуулж өнөөдөр эргэж сонгогчдийнхөө одоо тэр сонгуулийн буюу улс төрийн мэдлэг боловсруулалтыг дэвшүүлэх тал дээр анхаарал тавих асуудал нь орхигдож ирсэн л дээ. Шинэ өнөөдөр айл нам ирэх болж байгаа сүйл хамаараа одоо сонгуулийн төв байгуулах болон одоо бусад байгууллагууд сонгогчдод өгөх ёстой тэр мэдээллийг үнэн зөв ил тод нээлттэй өгч явах ёстой. Харамсалтай нь өнөөдөр ингэж чадахгүй байна л та. За хоёрдугаар тэгвэл одоо сонгуулийн санхүүжилт улс төрийн одоо намуудын санхүүжилт ил тод нээлттэй байх хэрэгтэй. Яг одоо манай нам шиг тийм. Ингээд ил тод нээдэг. Ямар ч шүүмжил дагуулах асуудал биш шүү дээ. Гол нь ил тод дараа нь зарцуулт тайлан үнэн зөв ил тод ингээд байж байгаа гэдэг нь одоо асуудал. Яванда энийг хүмүүс ойлгоно шүү дээ тийм. Тэгэхээр энэ л үгэл явна гэж бодож байгаа. Тэгэхээр намууд ч гэсэн яг ийм л байх хэрэгтэй уг нь бол. Нөх хуйлаараа юм байх хэрэгтэй. Жишээ нь одоо үнэхээр авилгацсан одоо улс төрийн нам эсвэл одоо юу гэдэг авилгацсан төрмөр гэдэг байгаа энэ чинь эсвэл бүх юм нь нуугдмал тий ил тод биш байгаагаас болоод л хүмүүс хардах хэрэгээ өрөөнд л одоо хардж байгаа шүү дээ тий. Нэг тал та нөгөө тал таг бол үнэхээр юу бол шин өдр их хөгчд нэр дэвшээс нэг ш төрний татвар авахгүй л гэж байна. За тий юугаараа санхүүжиж сонгууль авах гэж байна тий. Би бол ямар ч боломжгүй энэ бол зүгээр л улсын төсвөр төсвийн хөрөнгөөр а тэндээс авсан ямар нэгэн одоо их үсрээс л энэ одоо сонгуулийнхаа зардлыг ятар гарах гэж байна. Ер нь ирхэрж байгаа дээрх мэдлээ ашигласан маш хэмжээний одоо хөрөнгө мөнгөний төвлөрлийг өөрсдөө бий болгож чадсан учраас бид нар одоо нэр дэвшлээс одоо хөрөнгө мөнгө гаргахгүй байхгүй гэж ингэж дан бардна ярьж чадчихжээ тий. Энийг тайлбарлах хэрэгтэй. За тэгвэл одоо гарах сонгуулийн зардлаа хаанаас гарах гэж байна. Тий. Нэг ч төрний зардал гарахгүй юм уу тий. Тэг яах гэж байна тий. Тэгэхээр сонгууль гэдэг чинь өөрөө нэг талтаа өнөөдөр дэлхийн аль ч улс оронд аль ч улс төрийн нам одоо тэр хөдөлгөөнүүд хамгийн түрүүнд л санхүү их одоо хөрөнгийнхаа их үүсгэл босгодог шүү дээ. Хандвийн янз бүрийн үйл ажиллагаа явуулдаг. Шинэ одоо Америк гэхэд л одоо Америкийн одоо ерөнхийлөгчнөд өсч байгаа нөхөр бол сан одоо хандвийн байнгын үйл ажиллагаа явуулдаг. Тэндээс олж байгаа орлого сарлага ил тод нээлттэй мэдээлэл ингээл явдаг шүү дээ тий. Тэг хэдэн сая долларын хөрөнгөтийн төвлөрдөг зарцуултаа байнга тайлгнаж байдаг. Яг л тэрнтэй л адилхан өнөөдөр би дахиад хэлээ их үсэр нь ил тод нээлттэй байх хэвээр. Манайхын жишээ нь одоо яг үүдийн нэг одоо нэр дэвшчих одоо ингээд 100 сая төгрөний одоо татвар төлнө ингээд энийг ингээд нэр дэвшчих бас нэг үзүүлэлт болгоно гэдэг. Ийм байдлаар одоо асуудал ярангуут л энд маш олон хүн зочирдож байгаа юм зэглэж байгаа тий. А би бол энэ дээр хатуу байр суурьтай байсан. Яг тэгвэл шалвашин юм дандаа л эсэргүүцэлтэй толгорч яддаг шүү дээ. Тодорхой сорилт аваад үр дүнтэй хэсэг нь харагдаад ирэхээр хүн аяндаа дүгнж эхэлдэг тийм. Тэгэхээр өнөөдөр Нарсан нам ямар нэг юм нуугаагүй бид ил тод нээлттэй зарчмын байр сууриад илэрхийлсэн. Аа тэгээ яг нэг хүн тийм одоо үндэсний аудитын байгууллагаас сая нэг нэр дэвшигчтэй одоо байж болох тийм зарцуулж болох тэр хөрөнгө одоо зартлын дэд хэмжээг одоо аймаг дүүрэг болгонд өөрөөр ингээд тогтоочлоо шүү дээ. Тэр орон нутгийн одоо тэр газар зүйн байршил машлууд үйл ажиллагаатай хүн амын тоо бүхэмтэй харьцуулаад гаргаад өгчлөө. Гэтэл тэр дунджаар доотлол нь одоо 480-аас 500 сая, дээдлэл нь 789 сая төгрөний нэг хүнд ногдох зардлыг сая үндэсний аудитын байгууллага ингээд тогтоо гаргачлаа. Тэгэхээр тэр хэмжээний одоо зардлыг жишээ нь одоо нэг хүн зарцуулж ийж одоо тэр сонгуулийн үйл ажиллагааны жигдхэн явах юм байна гэдгээ тэр үндэсний аудитын байгууллага тооцоод судлаа гаргачлаа шүү дээ. Тэгэхээр бид нар нээлттэй ингээд ил тод тавьснараа бид нар бол байж болохгүй мөнгөний дүн тавьчих болохгүй. Тэр зардлын нэг 10% орчим хөвтө тэнцэх
хэмжээний зардлыг л тавьсан байгаа байхгүй юу? Урьдчилан татвар дээр. Тэгэхээр энэ нөхцөлд нь яаж вэ? Бидний судалгаа тооцоос буруу биш байсан юм а гэдгийг л харуулж байгаа. Хоёрдугаар нь өнөөдөр энэ нийт тод сонгуульчтайг үйлсрийг зарснараа яг хуу тухайн үед шүмжил дүртэх янз янз зээл амдаагуулах асуудал байсан ч энэ бол яваандаа одоо туйлын зүв байсан юм байна. Арснам бол ил тод нээлттэй нам үнэхээр шинжилгдэж чадсан юм байна гэдэг харуулх нэг том үзэлт болно гэж хэлж байна. Монгол улсын ардчлалын түүх бол 30 жилээр бичигдэж байгаа. Одоо тагс 60 гэж тоологдно. Ирэх 30 жилийн түүхийг ч гэсэн та бүхэн бичих улсуудыг та бүхэн одоо бойжулж байгаа гэж би харж байгаа. Энэ дээр ер нь илүүтэй тэр л зөв хүмүүсийг олохын тулд яах ёстой юм бэ? Ямар энэ дээр ямар зарчим баримталж? Хөрөнгөд өнгөрсөн 30 жилийг ингээл янз бүрийн байдлаар харлуулах гээд муулах гээл гүтгэх гээл одоо янз бүрийн л одоо улс төрийн хүчнүүд зарим нь одоо улс төрчд оролтол байна л та тийм хуучнаа санагалцсан янз янз юм. Гэтэл өнөөдрийн эрхчлөө тусгаар тогтнолд юм чи ямар агуу үн цэнтэй зүйл вэ гэдгийг манай залуу үе одоо цаг хугацааны үед л хайндаа ойлгомж итгэдэг. Тэгэхээр өнөөдөр үг хэлэх эрхчлөө наацхан тийм ээ. Хин нэгэн бодсноо илэрхийлэх тэрийг одоо өөрийнхөө хүснээр илэрхийлэх эрхийг одоо өөртөө хадгалж яах гэдэг бол маш том давуу гэж шттэ. Тэгэхээр өнөөдөр үгээ хэлж чадахгүй, үзэл бодлоо илэрхийлж чадахгүй байнгын дарамттанд ингээд байдаг улс орнууд байна. Гэтэл тэр улс орнуудын тэгэд манайх ямар ихшлээтэй улс орн мэлээ. Тийм ээ. Өнөөдөр иргэд мань ямар ихшлээтэй байж чадаж байгаа байлээ. За наацхан зорчих эрхийн асуудал ярил л та хүн. Хуучин бол одоо социализмын үед Энөхийн Төв аймгийн Лүн сум явахын тулд одоо хорон даргасаа ч юм уу цаавал юм зам явах гэдэг юм цаас авдаг байлаа шүү дээ. Хэрэв зам явах авахгүй дураараа явж байгаа баригдах юм бол 111 гэдэг юм лач гэддэг байсан тийм. Тагас колон шиг л байсан шүү дээ үндсэндээ. Юун гадаадд зорчих байх тоо дотоод та явах хэрэггүй л шүү дээ тийм. Одоо тэгээ нөгөө одоо бол нөгөө яриад байгаа энэ нөгөө онцгой байдлын тогтоогод байгаа нөгөө орон нутгийн зам хаагаад сая одоо юу тавилаа шүү дээ. Хөл хоороо тогтоолоо шүү. Яг л а социализм үед мөнхийн төлөөрэйтэй л байсан шүү дээ тийм зөвшөөрөл авч явдаг тийм а гэтэл гадаадад зорчих эрхийн асуудал гэж ярих юм бол өнөөдөр дэлхийн аль дуртай улс орнд өнөөдөр монголчууд очиж байна тэнд амьдарч байна ажиллаж байна тийм дэлхийн соёлтой хөл нийлүүлж алах эхлээ тавьж чадчих юм энэ бүгд үр дүн чинь нарчлын 30 жилийн үр дүн шүү дээ а хамгийн гол юм дүгнэж хэлэх юм бол монгол улсын тусгаар тогтнолын одоо биелэг тэмдэг тусгаар тогтнолын гол баталгаа бол өнөөдөр арчлал. Тэгээд би чинь ингээд Америкийн бүгдэн төчөлтөй уулзаад одоо Вашингтонд энэ тэдний одоо офистд айлчлаад явж хахад нэг л зүйл өөр нэг одоо конгрессийн гишүүн их сонирхож асуугаад байсан. Танах энэ том хоёр авторитар дэглэмтэй дэлхийн одоо цэрэг зүсгээр баг айлгадаг те энэ том хоёр том гүрний дунд ийм жижиг гэн ийм цөөхөн амтай Монгол улс яаж тусгаар тогтнолоо хамгаалж чадчих яана гэдэг. Тэгээд ганцхан юм эсвэл энэ бол арчлал. Арчлалын хүчинд өнөөдөр Монгол Улсын тусгай тогтнол баталгаатай оршин тогтнож байгаа маа. Тэ. А тэгээд өнөөдөр Монголд үнэхээр Монгол тусгай тогтносон ус байгвал арчлаа хамгаалах хэрэгтэй. Арчсан ус орон үнэхээр байгаа гэдэг нь нотлох юм бол тусгаар нь хамгаалах хэрэгтэй тийм. Тэгэхээр өнөөдөр би ганцхан зүйл хэлтэл тэн. Монгол Улсын сүүлийн 300 жил олж авч чатаагүй тусгаар тогтнол гэдэг үн цэнтэй зүйлийг тэр цагаан морин жилийн 90 онд монголчууд одоо энэ олж авсан юм шүү нарчсан ус олыг үр дүнд олж авсан шүү. Тэгэхээр энэ тусгаар тогтнол ирээдүйн үр хүүхдүүд маань гიშгэх газартай амьсгалах агаартай өөрийн гэсэн орон зайтай байхын тулд бид өнөөдөр энэ тусгаар тогтнол гэдэг юмыг хадгалж хамгаалж энэ хайрлаж явах хэрэгтэй. Гэрээ тгийж бодож байгаа бол арчлаа хамгаал арчлаа ямар ч хэлсэн одоо улам торд өнгөл хүм болгонд эргэжлөө би өнөөдөр таны одоо гар утсыг хураагаад байна. Өнөөдөр таны хувийн орон сууцыг хураагаад байна. Таны үг хэлэх эрхийг чинь хасчихэ. Зорчих эрхийг чинь одоо хорчихэ. А тэгвэл танд юу үлдэх вэ? Тэ мэ? Тэгэхээр энэ бол арчлал. Энэ бол арчлалын үр шим гэдгийг л хүм болгоо ойлгосоо л гэж би боддог. Энэ бол үнц юм. Үнэхээр арчлал бол Монголд авчирсан зүйлийг та бас сайхан хэллээ л дээ. Гэхдээ яг энэ арчлыг авчирхад тэр байсан тэр нэгдэл өнөөдөр танаа намт хэр байгаа гэж би асуумар санагдлаа. Тэгэхээр би хэллээ л дээ. Өнөөдрийн арчлан бол энэ хөгжлийн явцад шинэ 30 жил гэдэг бол улс төрийн нам, улс төрийн түүхэнд бол тийм урт хугацаа биш шүү дээ.
Шинэ одоо Нэлсон Мандела Өмнөд Африкийн Бүдэнд бас хэрэглэж болохдоо 26 жил тэгээ зөвхөн 26 жилээ шоронд өнгөрөөчсөн тийм ээ. Тэгээ тэр хүн бол тэр үйл хэрэг үзэл бодолтой үнэнч байсан тийм ээ. Тэрнийхээ төлөө өөрөө одоо дэлхийн одоо топ лидер устрчдын нэг болж чадсан. Тэр одоо Өмнөд Африкийн тэр одоо том улс хэрэглэж болж чадсан. Тэгээ бид Өмнөд Африкийн Бүдэнд тус очижсэн тэр Нэлсон Манделагийн тэр маш том хөшөө байдаг. Нэс Манделагийн нэрэмжит бүхэлдэн төв талбай байдаг тийм. Маш нэр хүндтэй тэр арт түмэн дундаа. Тэгэхээр нэг үгээр хэлвэл альваа юмд тууштай байна гэдгийг тийм ээ. Үлгэр жишээ шүү дээ. А тэгэхдээ өнөөдөр Монгол жишээ одоо юу гэдэг энэ төлөвсөн өнөөгийн арчснаа бий болохын түүхэн 30 жилийн хугацаанд одоо ойролцоогоор 18-9 нам шүт том нэс намууд нэгдчихэж энэ өнөөдрийн арчснаа бий болсон түүхтэй. Тэгэхээр энэ олон одоо нэгдэл одоо саалалт нийлэлтэд энэ хөгжлийн зүг явц байхгүй. А тэгэл энэ хөгжлийн одоо 30 жилийн үр дүнд өнөөдрийн арцсан нам одоо үүсэж бий болж өнөөдөр нэгдсэн нэг үзлээр амтлалтай үнд цэвэлтэй тэрийгэ тодорхойлж чадлаа. А тэгээ бүтэц зохион байгуулалтын үед шинжилж чадлаа. Одоо энэ Монголын төр барих төрийн ачаа өөр хэмжээний одоо бэрс суусан тийм тэр хэмжээний чадал суусан ийм улс төрийн нам шүү гэдгийг одоо олон том нэрээр үнэлүүлэх л асуудал байна. За баярлалаа. Миний өнөөдрийн зочин Улсын хурлын гишүүн ардчлал намын дарга Содом Зүндэн Эрдэнэ байлаа. За үнэхээр ардчлал бидэнд юу өгсөн бэ гэдэг юм уу? Ардчлалын үнц нь юу юм бэ гэж асуух хүн бол хүн болгон асуух. А хариулт чадах тэр хэмжээнд өнөөдөр ардчлал хөлөө олсон гэдгийг бас олон түмэн мэдчихэж байгаа гэж бодож байна. Ингээд урилгыг мань хүлээвч хүлцээс таньд баярлалаа. Таны цаашдын ажилд амжилт хүсье. Баярлалаа. Танаа хамт олон жишээ амжилт хүсье. За баярлалаа.